Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. 1-р сав телевизээс бэлтгэн хүрэгдэг хүн чанар нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын эрхэм хүндтэй зочдоор Баян зүрх дөөргийн Батгүйл Билгийн хэмээн 9 хүүхэдтэй ийм сайхан өнөр гэр бүлээс үзэгч та бүхэндээгээ мэдчилж байгаадаа туйлын таатай байна. Өнөөдөр дэлхийн гэр бүлийн баярын өдөр, олон улсын гэр бүлийн баярын өдөр, Монгол түмэн маань гэр бүлдээ илүү их ад жаргалаар дүүрэн сайн сайхан байгаа гэдэгт итгэлтэй байна. Нэвтрүүлгээрээ бид үргэлж гэгээлэг сайхан зүйлийг үзэгч түмэндээ өргөн барьж, хэн нэгнийгээ баярлуулж, хэн нэгэндээ сэтгэлийн тэмийг хайрлахад оршидгоо. Энэ ч утгаараа Монгол хүний 9-ийн тоог бэлгшээсэн 9 сайхан хүүхдийг өсгөн хүмүүжүүлж, ажил хөдөлмөрөө эрхэлж аваа залуухан гэр бүлд хүрэлцэн ирээд байна. Та бүхэндээ баярын мэнд хүргэе. Олон улсын гэр бүлийн баярын мэндийг хүргэе. Ямар гоё юм бэ? Үнэхээр Монгол төмний маань одоо дээдлэн хөндлөж ирсэн 9-ийн тоог бэлгшээж Батбүлгийнх маань 9 хүүхэдтэй ийм өнөр үтгэн сайхан жаргал дүүрэн элэг бүтээн амьдарч байгаад Монгол төмөн маань туйлын баярлаж байгаа аа. Тэгэхээр Батбүлэг маань манай Бадам хаан дүү маань 41 насыг болж байгаа хэдийч ийм одоо өнөр үтгэн байгаад үнэхээр баяртай байна. Та хоёр маань өөрсдөө танилцуулаад энэ сайхан баярын өдөр Монгол төмөндөө эх орон элгэн саданда Монголынхаа нийт ард төмөнд баярын мэнд хүргэхгүй юу гэж бас хүсэж байна. За баярлаа. Өнөөдөр бас манайх ирж ирж байгаа баяртай байна. Тэгээд өнөөдөр гэр бүлийн дэлхийн гэр бүлийн өдөр байна. Тэгээд онцгойлж бас манай гэрт ирж байгаа та бүнд тэлэж хамт олонд баярлаа. Тэгээд өнөөдөр монголчуудаа дэлхийн гэр бүлийн өдрийн гал халуун баярын мэндийг хүргэе. Та бүхэн өдрийг сайхан өнгөрөөрэй. Эхнэр бит хоёр одоо 9 хүүхдтэй хамт амьдардаг. 7 банд 2 охинтой. Тэгээд ямар гоё юм бэ. Ийм өндөр тэнгэр бүл байна. За ингээд манай гэр бүл манай хүүхдүүд одоо бүгдөө том хүү маань оюутан. А 6 хүүхд маань сургуульд явдаг. Нэг хүү маань цэцэрлэг, бага охин маань ингээд гэртээ байдаг. Тэгээд бид хэд ингээд нөхөр бүтэ хоёр бол одоо жижигхан худалдаа эрхэлтэд наран тоол дээр нүдний шил зардаг. А тэгээд төвгөр амьдлаа ингээд залгуулад хүүхдүүдийнхээ сургуульд төлбөр ингээд амьдралынхаа хэрэгцээ хангаад явчихдаг. А тэгээд амьдралыг бол хэцүү бэрхшээлтэйг нь биш, эрэг сайхан болгоныг харж аа. Бусдад бас үлгэр дуурайлах болж өөрсдийнхөө амьдралаар ч гэсэндээ бусдад сайн сайхан зүйлийг төгөөж явахыг айх хүсдэг гэр бүл байгаа бидэд. Тэгээд дор бүрнээл хичээж итвэхтэй айл болох тий хүмүүст юу үлгэр дуурайл болсон тийм гэр бүл байхыг хичээж авдаг та бидэд. За энэ ч утгаараа санаа гэр бүлийг зориод ирсэн байгаа. Тэгээ манай бүтэлгийн мань говь их нэртэйгээ хантайгаа нарантуул одоо зах гэж монголчууд мань бүгдөө мэдэн шүү дээ. Төвлөрсөн зах тэрүүн дээр бас нүдний шил зарж борлуулж ар зурын ажлуудыг хийдэг. А гэсэн хэдийч манай одоо өнөөдөр ийм сайхан баярын өдөр манай эд манаас амьдрал энэ олон хүүхдүүдээ сурч сургуулийнхын төлбөр тэгээл ар зурын юм хийхин тулд бас байш энэ байраа түрээсэлж амьдарч байгаа. Тэгээд Баян зэрэг дүүргийн 10 дугаар хороонд амьдардаг ийм одоо бас итвэхтэй хүүхдүүд нь бүгдөө сурч боловсрч хичээл сурлагандаа шамдан сурдаг ээж аав хоёр нь ийм үлгэр дуурайл болсон залуухан гэр бүлэд та бүхэнтэйгээ бас энэ баярын өдөр танилцуулж байгаад баяртай байна. Тэгээ өнөөдөр бас манай энэ 9 маань 2 нь эмэгтэй гээд байгаа. Манай хөөрхөн эмэгтэй хинээсээ эхлэе. Минийхөө үзэгчтэй өөрийгөө танилцуулаад ямар сургууль сурж байна? Энэ талаараа бас ярил одоо хүүхдүүдэд их сонирхолтой байх. Тэгээ 7 ахтай тийм ээ? Тий. 7 ахтай илүү? Агүй 5 ахтай. 2 эрэгтэй дүүтэй, 1 эмэгтэй дүүтэй тийм ээ. За манай үзэсгэлэнт дүүгийн маань ирэх юм бэлээ? Наран Солон гэдэг. Наран Солон маань нэг өөригөө танилцуулга гоё ярьчих. Намайг Наран Солон гэдэг. Тэгээд би 142 дугаар сургуулийн 5 ангид сурдаг. Ямар хөөрхий. За дүүнэртэйгээ өдөр юу хийж, ах нартайгаа юу хийж, яаж тусалж ийн минийхөө гэр орноо цэвэрлэж ийн үү? Аха тэнцвэрлэж байгаа. Тэгээд дүүг арна. Эц аваргаа эргэсэн зөндөө нэмэр олж байгаа хэрэг тийм ээ? Тий. Ангийнхандаа олон сургуулийнхандаа баярын мэнд хүргэх байлаа. Тий. Бүх ангийн багш нар тэгээд түүхтүүдтэй энэ гоё өдрийн мэндийг хүргэе. За ямар гоё. За
маш их баярлалаа Наран Солонгоо. Аста нар гисэн ийм гоё одоо гэрийг чимсэн ахнараа дүүнараа хөөрхөн өхөрдөм гүнжээгээ дүүгээ ингээд чимсэн ийм сайхан баярын өдрөөс танаа гэрийг зориод ирсэн байгаа. Тэгээ хамгийн том агаа болох хасар дүүтэйг бас уулзъя. Манай хасар маань бол 3 дугаар курсээ оюутан сургалтаа шамдан сураад дүүнараа бас харж байгаа. Тэгээ өөрийн мэдээ танилцуулаарай. За намайг хасар гэдгээ тэгээд одоо 21 нас хүрэхж байгаа. Тэгээд 3 дугаар курс ямар ч бас оюутан байгаа. Аа төөх нийгэм судлаачаар сурдаг. Өө ямар гоё юм бэ. Тэгээд бас хажуугаар нас янз бүрийн тэгэл нэг жижиг сажигнууд тэгээд тийм ээ мэдээж дүүнрээ харна тийм ээ. Тийм тэгэл дүүнрээ хараал тэгэл ер нь гол ажил одоо дүүнрээ харах байんだ. Тэгвэл яах вэ? Өөрч явахгүй. Дэмт тас олоод ижи аагаа байхгүй нас мэдээж дүүнартаа нэмэр болох үднээс баг цаг ажил хөдлөмөр ирэх хаяа засвар загар ээж одоо тусалдаг байх тийм ээ. Аахан тэгэлгүй байх уу? Сургуулийн хамт олонд энэ өдөр сайхан мэнд төрөгчгөө. Тэг ямар ч гэсэн ангийнхан даолон тэгээ найз цастаа энэ өдөр өндөө хөргийа тэгээд гэр бүлээрээ тэгээд сайхан баярлаарай гэж хэлээ да. За маш их баярлалаа. Миний хүч хэд нас байли? Их томоотой хөөрхөө харагдаж байна. Өргө танилцуулчих юм уу? 7 настай. Мама ган тулг өгдөг. Ангийнхан багштай ингээ хөөхдөдтэй багийн минь үзгэ. Авэч ахнастай ихчтэйстэй шүү. Намаг замлаг гинтэг. Оо яасан мандаг хитэн настай. Ам 3 настай. Оо ямар хөөрхөн. Минийхөө дуудулж чадах уу? Тэ задан. Оо дуулаад өгч гэвэл энэ баярын өдөр бай дуудаад өгч. Аа энийгээ барих юм биш нэг хаалт. За. Хитэн таашнаа. За. Би танда гэт өвсөдтэй таах юм аа би өвсөдх дурахгүй онон өвсөдх дуруулахгүй байт тэгэхэд дандаа өвсөдтэй таах юм аа тэгэхэд дандаа яваад байна. Сонсчихсон үлгэрээ ярьсан байна шээ. За намайг Мөгшаа гэдгээ би 102 дугаар ингээ сургуулийн 8 бэ ангид сурдаг. Тэгээд багш олон ангийнхандаа бүх энэ Монголын ард иргэдтэй энэ гоё өдрийн мэндийг хүргье. За сайн байна уу? Наа Батаондын нарын шага гэдэг. Би энэ жил 12 дахь ингээ төгссөн. Цог төгссөн. Ангийнхаа сурагчид нартаа, найз нөхдөдөө бүгдэнд өнөөдрийн баярын мэндийг хүргье. Намаг толоо гэдэг. Дүүнэс та ахнаас та. За хайртай шүү гэлбэлтэй. За өнөөдөр ингээд дэлхийн гэр бүлийн өдөр манай гэрийг зорж гисэнд маш их баярлаа. За тэгээд өсөж өмжилсэн ээж ав ах дүүнэртээ бүгдэнд нь хайртай шүү. За үнэхээр их бахархаж байна. Бүгдөө одоо мэдээж өсгөж өмжилсэн гэж яавдаа. Мөн одоо их орондоо илгэн саданда хэрэгтэй хүмүүс болох байх гэж бодож байна. Тэгээ өнөөдрөөс энэ сайхан баярын өдөр маш олон одоо аж ахуй нэгж байгууллагууд байдаг. Түүний нэг олох баян зөвөрөх дүүргэд одоо үйл ажиллагаагаа явуулдаг. Марл Корэ Автлет гэдэг юм гутлын дэлгүүрийн хамт олноос танаа гэр бүл юм 9 одоо гутлыг тийм ээ нөгөө 3 гутал сайд 3 уулын цаана гэж гоё үг байдаг шүү дээ. Тэгээд та нарын маань хүсэлтийг юу авах вэ гэсэн гутал авъя гэсэн хүсэлтийг биелүүлээд ийм одоо гоё гутлуудыг та нартаа илгээсэн байгаа. Энхүү бид баян зүрх дүүрэгт үйл ажиллагаа эрхэлдэг Амглан Баатар бүдэрэгчтэй цэвэрлэлтэй Марл Корэн Аутлайт гутлын дэлгүүрийн сайхан сэтгэлд хамт олны жин сэтгэлийн илгээмжийг 9 сайхан хүүхэдтэй бат бэлгийн хөрөгөөр зорьсон юм а. Хүний төлөө хийсэн буйн бүхэн мөнхөд аривчгэ. Бартаг замыг тулахдаа эхлээд үе сайхан сэтгэлээ Сэмэно. О, сэмэно. Наа, сэмэно. Наа, баг маань дээр суухтай. Аа, за. Тэгээд нэг хоороо бичгэн бизнес эрхэлдэг гэж байна. Тэгээд та нартаа маш их баярлалаа.
манай гэр бүлийг вэн гэтэлж итгэж байгаад баярлалаа. Мөн анхны өндөр амжилт хүсье танартай. За баярлалаа. За маш их баярлалаа. Өөрт бүр чадах зүйлээрээ бусдад туслана гэдэг бол үнэхээр аагүй. Тэгэхээр өнөөдөр бас танах дэлгүүрийн хамт олон өөрсдөө танилцуулаад яг хийж хэрэгжүүлж байгаа энэ сайхан ажлуудаасаа бас хуваалцаад Монголынхаа нийт ард түмэнд энэ сайхан баярын өдрийн мэдээлэл хүргэхгүй юу гэж хүсэж байна. Аа за. А манай Марал Корей Аутлет гэдэг дэлгүүр нь болохоор яг энэний ажиллаад 4-5 жил болж байгаа. А тэгээд ер нь бол аюу олон жил манай ахыгч хоёр байдаг. Яг нүг үүсэн байгуулагч нь тэгээд аюу олон жил гутал оруулж яж арт өмнөдөө ингэж түгээж байгаа. Одоо болохоор яг нүг солонгос яг брендийн гутлануудыг оруулж ирдгээр дава талтай. Тэгээд өнөөдөр энэ гэр бүл тусалж байгаадаа бас маш их баяртай. А 9 ийм олон хүүхэдтэй бас ийм хөөрхөн гарантай хүүхдэд ингээд гутал бэлгэлж байгаадаа маш их баяртай. А тий. За маш их баярлалаа. Тэгээ Марал гутлын дэлгүүр маань яг хаана байрладаг вэ? Манай байршил болохоор Нарны замын мини хайпермаркет гэдэг дэлгүүр яг баруун талд нь байдаг. Хоёр давхар байшинд Марал Корей Аутлет гэдэг дэлгүүр байгаа. Тий, хүмүүс маш их нэг мэдж байгаа нөө үйлшлээс сурцсан. Яг нөө солонгосоос бараагаа оруулж ирдэг болохоор айгуу даваатай. Тэгээ дандаа нөө хямдралтай үнээр нь оруулж ирдэг болохоор хүмүүс их дуртай байдаг. Тий. Маш их таалагдлаад ялангуяа нэлийн одоо чанартай тэгээд бас ийм одоо чанартай гутлыг бэлгэлж байгаа танаа хамт олон дахин дахин баярлалаа. Гутал сайд 3 уулыг давна гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр та бүхний минь ажил үйлс үргэлж бүтэмжтэй байж олон мянган ард түмэндээ үйлчилж олон сайхан одоо энэ 3 уул давах тэр ажилд нь амжилт төсөөрэй гэж хүсэн өрөөё. Хамгийн бага ой хэдэн сартаа хүүхэд нь одоо эмэгтэй. Тэгээд 11 настанаас эмэгтэй босон 7 одоо хүүдүүд байдаг гэсэн бид бүхэн одоо амгалангийн одоо захын цаашаа эргээд олно гэсэн. Тэгэхээр та бүхнийхээ энэ сайхан бэлгийг өгч энэ сайхан гэр бүлийн өдрийг бас хамтдаа өнгөрүүлж байгаадаа маш их баярлалаа. Дахин дахин та бүхэнд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Хүн чанар гэсэн хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоож чадах агуй хайр, агуй хүч эндрэл нэг үсэг билэг бүтэн амьдрал өгсдөг гэж би боддог. Аз жаргал гэж юу хэлэх вэ гэж би өрөөсөө асуудаг. Сэтгэлийн амар амгалан зөөлөн дулаан уур амьсгал хайр гэж би хариулдаг. Зовлон жаргал да чадах зориг төвчээр бидэнд би саруул ухаанаар бие чимэх сайхан сэтгэл бидэнд би зөөлөн инженер хайр зүрлэшгүй сайхан сэтгэлэнд хүн хүнээ хайрлаж амдри хүн чанараа дэвэлж явья хүн хүнээ хайрлаж амдри хүн чанараа дэвэлж явья. Манай өнөөдөр энергийн төвийн тэргүүн лавгдарж игч маань амтад билуугаар та бүхнийгаас дайлья. Та бүхэндээ ажиргал эрүүл инхийг хүсье гэж төрөлцөн ирсэн байгаа. Өгтөө ах уу? За. Дэлхийн гэр бүлийн өдрийг тохиолдуулад энэ үнэр айлдэрч энэ сайхан эдэний дээж авчирч өгч байгаа та баяртай байна. Та бүхэнд гэр бүлийн баярын мэндийг хүргэе. Танай үр хүүхдүүд та бүхэнд одоо ирээдүйд нь аз жаргалтай, амар амгалан, өнөр өтгөн, илүүг дилүүг одоо сансан бүхэн дээр оюуны сайхан одоо хүч нь улам их дэлгэрч ажиллаж амьдраарэ гэж өрөөж байна. Мөн энэ гутлыг бэлгэсэн тэр хоёр сайхан залуу хосуудаа ч гэсэн маш их баярлалаа. Баяр хүргэе. Энэ одоо хүний хөдөлмөрөөс бүтсэн одоо энэ сайхан үйлсийг та бүхэнд ингэж хүргэж байгаа тэр хүмүүстэй ч гэсэн мөн энэ айл орж ирэхэд сайхан энергитэй энэ олон хүүхдэд энэ үнэнхээр баяр баясгалантай тэр сайхан хүүхдүүдийн одоо бүхэл энерги дүүрэн байдгийн байна гэдгээр би өнөөдөр бахархаад ингэ зогсож байна. За та бүхэндээ энэ тортыг бэлгэлж байгаа энэ сайхан өнгөтэй торт энэ их гоё өнгө ялгарсан энэ гоё өнгөлөг тортуудыг та бүхэндээ таалагдах байх гэж авчирсан аав ээжээр энэ тортуудаа хүүхдүүдэд түгээгээрээ. Одоо энергиэр одоо ич бичээр дүүрэн байгаарай. Аз жаргалаар дүүрэн байгаарай. Амар амгалан байгаарай. Та бүхэндээ бүхэн сайн сайхныг өрөөлөө.
За өөрт бий чадах зүйлээрээ бусдад туслана гэдэг бол үнэхээр агуу. Тэгээ би энергийн төвийн тэргүүн лавдар жагштай маш их баярлаа. Лавдар багш маань үргэлж одоо хүмүүлгийн ажил гар бие оролцож олон сайхан хувь хүмүүс албан байгуулах шийдвэрлэх төвчний төвчэн олж авдаг шүү. Дандаа маш их баярлаа. Ажлын амжилт хүсье. Тэгээ өнөөдөр ийм сайхан 9 тоог бэлгэцсэн 9 сайхан хүүхдүүд дээр ирээд үнэхээр их энерг авлаа. Тэгээд манай Бадам хаан Бат бэлэг хоёрын манд хойд үнэхээр бахархууштай. Яг энэ цаг мөч хүн чанар нэвтрүүлгээрээ бид 40 мянган хүнд одоо бодит тасалцааг үзүүлж ирсэн байгаа. Энэ чутгаараа бас энэ баярын өдөр олон сайхан хүмүүсийг уриалж манай одоо Баян зэрэг дүүргийн 10 дугаар хороонд амьдарч байгаа манай Бадам Бат бэлэг дүүгийнд маань хөрөлцөн ирээд 9 сайхан хүүхдэд нь тус болох мөн одоо Баян зэрэг дүүргийн 10 дугаар хорооны одоо хорооны анхан шатны байгууллагууд, харьяа дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгчд, улсын хурлын гишүүд манаас энэ сайхан 9 одоо зүрхийг мила гараа гэж хүсэж байна. Учир нь манай одоо дүүнер маань дөрөвхөн ханта гэрт байсан бол одоо юм олоолоо олчоод багтахгүй төрөөсийн байранд байгаа. Тэгээ гадаа хашаанч гэсэн төрөөсих. Тэгэхээр өнөөдөр энэ баярын өдөр бас ийм гоё одоо гэгээлэг одоо өөрсдийнхаараа амьдарч аль болохоор болгочихгаа зүтгэж аваа. Ийм сайхан хөөрхөн 9 зүрх 11 зүрхийг баярлуулаасаа гэж хүсэж байна. Манай хүн чанар нэвтрүүлгийн хамт олон ч гэсэн та бүхэнтэйгээ ирж үргэлж уулзаж та бүхнийхээ хүсэл энэ хөөрхөн бяцхан зүрхнүүдийг баярлуулнаа гэдэг бас амлалтаа өгье гэж бодож байна. Тэгээд та бүхэнтэйгээ иргэн уулзахын ерөөл өргөн энэхүү нэвтрүүлгээс жаргаая. Та нар манаас сэтгэлээ хаалцараа хөөрхөн дүүнэр манаас авьяасаа үзүүлж олон аав ээж нас халуун долоо үгээрээ мэлээгээд нэвтрүүлгээ өндөрлөж өгөхгүй юу гэж бас хүсэж байна. Энэ сайхан өдөр биднийг зорж ирсэн бас телевизийн хамт олонд хүн чанар нэвтрүүлгийн хамт олонд үнэхээр бас дахин баярлаа гэж хэлээ. Тэгээд үнэхээр Монголынхоо бүхий л гэр бүлүүдэд үнэхээр сайн сайхан аз жаргал баяр хөөр эрүүл инхийг үнэхээр чин сэтгэлийн угаас хүсэж байна. Тэгээд өнөөдөр бас биднийг онцгойлон зорж ирж бидэнд бас хүслийг минь тий архан жигсэн тий боломжилж ингэж биелүүлж бидэнд бодит зүйлээр хүртэл ингээд тусалж дэмжиж байгаа хаан толон хов хүмүүстэй баярлалаа. Тэгээд энэ бас бидний хүүхднийг үрт бас готлыг одоо сэтгэл гаргаж илгээсэн дэлгүүрийн хамт олонд бас баярлалаа. Амтад бэлэг бас бэлгэлж байгаа лав дорж багштай баярлаа. Та эдийн маань бас гарын үйлс үнэхээр ёо тохолдох вэ? Эрүүлэн аз жаргал бүхний гэр бүлүүдэд нь хүсэн ерөөё. Тэгээд бид үнэхээр бас Монголын маань нийгэмдэр гэр бүлүүд үнэхээр элэг бүтэн байж сайн сайхан бүхнийг түгээсэн тийм сайхан гэр бүлүүд байгаасаа гэж хүсэж байна. Тэгэл түүнийг ч гэсэн бас манай гэр бүл хүсэж бас аль болох өөрсдийн чадах чинээгээр хичээж яваа юм гэр бүлээ. Тэгэл баярлаа та бүндээ. За маш их баярлалаа. За ингээд энэ өдөр манай зорж ирсэн та нарт одоо маш их баярлалаа. Тэгээ бидний гэр бүлийг ингээд олон түмэнд эрэг талаас нь ингээд танилцуулаад бас бидний ингээд сайхан дурсамжтай нэг өдрийг өнгөрөөж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Бас ингээд бидэнд энэ бэлгийг илгээсэн хувь хүн бас байгууллагынхаа хамт олондоо ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ та нар маний баярын өдрөөр гэр бүлээрээ халуун дулаан баяр хөөрөөр зүүрэн өнгөрөөгөө гэж бас хүсэж байна. Тэгээд мөн дашрамт хэлэхэд намайг дэлхий дээр ингээд дутг учиртай амьдрахад миний хайрын миний эсвэл хүүхэд та нар маань ингээд намайг сонгож ирсэнд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Та нартай маш их хайртай шүү. Хүн чанар гэж хоёрхан үгэнд амьдралыг өөр дөрөө тогтоож чадах агуй хайр, инрэл нэгүслэл, хамгийн гол нь элэг бүтээн амьдрал оршдог. Ийм сайхан өдөр та бүхэнтэйгээ нэгэн өдрийг өнгөрөөж хүн чанар нэвтрүүлгээ жаргаж байгаадаа туйлын таатай байна. Урилгыг хүн хүлээн авч хүндэтгэн гэртээ одоо ирэх боломжийг олгосон танаа гэр бүл хамгийн их ад жаргал, амжилт бүтээлийн дэдийг хүсэн ирээё. Хүн чанар нэвтрүүлэг энд хүрээ жаргаж байна. Иргэн уустай дүр баяртай үзэгчтэй. Хүн хүнээ хайрли, хүн чанараа өнгөлөн зүлгэ.
шагаад амьдрал нэмээ өдөр өчөр билээ.